Ийм эмнэлгийн эргэслийн тухай хуулийг үсгээр хуулийн 6-2-т эмзэгийн үйл ажиллагааны тавих мэрэгжлийн хяналтыг эрүүл мэндийн яам хэрэгжүүлж байсныг шинээр байгуулагдсан агентд шилжүүлэх юм байна. Энэ агентийн хяналтын мэрэгжлийн хяналтын газарт яг ижил байх гэд байна. За мэрэгжлийн хяналтын байсагчтай агентлгүүр шилжүүлэх эсвэл шигүүргийн давхардыг арилгах ёстой гэж бодож байгаа. За шигүүргийн давхардыг эцсийн эст эми чанарын хяналтыг хариуцах эзэнг болгоно гэж харж байна энэ дэр. За хуулийн төслийн танилцууд нийт эмийн 68% нь хуурамч эм гэж бичсэн байгаа түрүү. За үүнд би гайхаж байна ирнэ. Эрүүл мэндийн яам одоо яамны одоо энэ хариуцсан мэрэгжлийн ажиллаа хийж чадахгүй байгаа мэт эсвэл мэрэгжлийн хяналтын газрын одоо мэрэгжлүүд ажиллаа хийж чадахгүй байгаа мó. Үнтэй болоод нэг хэдэн асуулт тавья. 68% хуурамч эм нь яг ямар юм байсан? Энийг тогтоосон юм уу? Тогтоосон бол зөвшөөрүүлсэн алуун шалтан ашиг олсон компаниудад хариуцлага хүлээлгэсэн үү энэ дэр. За 68% хуурамч эмийг худалдаж авч хохирсан иргэдийн эд хөрөнгөний болон эрүүл мэндийн хохирлыг хэзээ яаж баргадуулах вэ? За шинээр агентлаг байгуулснаар эмийн хяналт зогсолт өмнөхөөс яаж сайжрах вэ? Яг ямар дэвшил гарах юм бэ? Төсөв дээр хэрэг хачаалт өгөх вэ? Энийг асууя. Тэр хуурамч гэдэг тэр 3/1 нь гэдэг асуудлыг хөрлөөтер сайд ярьсан гэж би ойлгосон. Тэнд нь бол ерөөхдөө бас нэг хийсэн судалгаанууд байгаа юм байлаа. Төслийн нэгжүүд хийсэн судалгаа. Тэрэн дээр яг 19% нь бол улсын бүртгэлд бүртгэгдээгүй. 14% нь стандартын бус гэдэг тийм дүгнэлт гарсан. Ийм энэ нийлхээр нэг 33% болоод байгаа. Тэгэхээр энийг би бол тэгж ярьсан байна гэж ингэж ойлгож байна. Тэр 68% гэдэг бол 68%-ийн дунджаар үнийн өсөлттэй гайлаар орж ирж байгаа үнээсээ тийм өндөр үнэтэй борлуулагдж байна, ард иргэд хүрж байна гэдэг тийм тэр тухай ярьсан байгаа. Судалгаан дээр тэгж гарсан асуудлыг ярьсан гэж би бол харж байгаа. Тэгэхээр энэ эм эмнэлгийн хэрэгслийн агентлаг байгуулагдсанаар бол маш олон талын давуу талтай. Энэ дээр бид бүхэн одоо энэ саяны яг яригдаад байгаа улсын бүртгэлгүй орж ирж байгаа юм. Одоо яг стандартын шаардлага хангаагүй юм. Эдгээр дээр бид бүхэн яг бүгдд нь хяналт тавих боломжтой. Цаашлаад мөн одоо зах зээл дээр хит хөөрөгдөлтөд борлуулагдж байгаа үн дээр бид нэр хяналт тавих боломж үүртэх юм. Ийм эмнэлгийн хэрэгслийн агентлаг маань бас энэ нэгдсэн энэ байгууллагуудын нэгдсэн энэ худалдаа авалтыг бас зохицуулдаг энэ шаардлагатай зохион байгуулалтыг хийдэг болсноор одоо энэ улсын төсөвт гарах зардал бол дунджаар жил 4.2 тэрбум төгрөгийн нэмэгдэл зардал гарна гэж тооцож байгаа. Гэхдээ энэс одоо ард иргэдэд хүрэх ашиг улсын төсөвт бас ийм эмнэлгийн хэрэгсэл дээр гарах хэмнэлт бол хэд дахин илүү гарна гэсэн ийм тооцоололтой байгаа учраас энэ эм эмнэлгийн хэрэгслийн бие даасан агентлаг байгуулах нь үл чухал юм а гэж үзэж байгаа. За баярлалаа. За бисэн гүшүүн 1 минут тодруулъя. Энэ хяналт зогсуултыг одоо яаж яг хууч нараа одоо дөрчил гарлаа гэхэд мэрэгжлийн хяналт албан руу явуулах юм уу? Яамны хэмжээнд шийдэх юм уу? За тодорхой хариулаарай. Мөнх сайхан сайд. 3 дугаар микрофон. За энэ ер нь зөрчлийн хяналт нь бол мэрэгжлийн хяналт дээр. Бусад бүх зохицуултууд нь бол эм эмнэлгийн хэрэгслийн агентлаг дээр байх хэрэг. Тэгэхээр нөгөө нэг асуугаад байгаа нь мэрэгжлийн хяналтаа та нар яг энэ чиглэлээр яг бодтоод ажиллаж чаддгийм үгүй юу? Эсвэл мэрэгжлийн хяналтны өөр том толгойтой эрүүл мэндийн яамда тэрэнд одоо хамтын ажиллагаа байхгүй байгаад байна гэж сая бэйсэн гүшүүн тодтоход байна л да. Энэ тал дээр мөнх сайхан сайд хариулж шүү дээ. Тий, одоо ийм эмнэлгийн энэ тал дээр бол бас хамтын ажиллагаа сул талууд байгаа. Тэгэхээр энэ цаашдаа энэ ийм эмнэлгийн хэрэгслийн агентлагт бий болоод хяналтаа тавиад ирэхээр мэрэгжлийн хяналт нь бол зөрчлийн хяналтын тавиад ингэж мөлен хамтын ажиллагаагаа бас өсөөшөө сайжруулах юм. Үнэс яг энэ үүрэг чиглэлийн хувьд яг ингээд давхцал гарах зүйл бол ерөөсөй байхгүй юм байна.